хэлхийг бол дэмжиж байгаа. Энэ бол бас нэгэн чухал манайд бас өгөгдөж байгаа юм харилцаа. За, ер нь ороодсон уу гэхээс биш. Одоо жишээд энэ үндэсний дата төв гэдэг чинь хуульгүй нэлээ олон жил ингэ явцсан байгууллага байж гэдэг. Надад нэг дөрвөн асуулт байна. Нэгдүгээр хуулийн төсөл үйл оронд танилцуулгаас харахад энэ хуулийн гол асуудал бол энэ зардалтай холбоотой асуудал байгаа. Мэдээж техник технологи, програм хангамж гэдэг нэлээд гол асуудал нь зардал байхах. Энэ зардал нэмэгдэх гарах тухай үйл баримтлал дээрээс харагдахгүй байгаад байна. Энэ эсвэл тогтоолоор шийдэх гэж байна уу? Ямар хэмжээ эсвэл зардлыг тусдан ярих гэсэн юм болов уу гэсэн нэг асуулт байна. За, хоёрдугаарт энэ төрийн өндөр дээд ялангуяа энэ халтшгүй дахин эрхэлдэг албан тушаалтан байгууллагуудын харилцааны асуудал байдаг. Энэ жишээлбэл Трамп гэдэг ерөнхийлөгч, Украины ерөнхийлөгчтэй ярьсан албан утасных нь харилцаа бичлэг гүртэл гарч ирсэн шүү дээ. Тэгээд сонгуулийнх нь кампаний үеэр бас нэлээд улс төр тус ашиглагдаж байсан. Тэр нөгөө Байден ерөнхийлөгчийн хүүгийн асуудлыг ярьсан асуудал нь яригдаж байна. Тэгээд энэ утсан харилцааны асуудлыг энэ хуультай хамаартай явуугүй юу? Тусгаарсан зохицуулалт шаардлагатай юу гэсэн нэг асуулт байна. За, 3 дугаарт энэ эрүүгийн хуулийн өөрчлөлт бол байхгүй байна. Одоо байгаа энэ эрүүгийн хуулийнхаа зохицуулалтаар ер нь одоо болчихно гэж бодсон уу? Яаж юм бол энэ эрүүгийн хуультай холбоотой хариуцлага тодтогч энэ хуулийг дагаж хариуцлага хүлээх тийм шинэ одоо зохицуулалт байх байсан уугүй юу? Эсвэл одоо эрүүгийн хуулиараа ер нь болчихж байна. Энэ хоёр гишүүний зарим асуултанд хариуллаа. За, зардалтай холбоотойгоор энэ хуулийн төсөлд бол 3 төвийн асуудал орж ирж байгаа. За, олон улсын одоо стандартыг харахад бол CERT буюу одоо Cyber Security Emergency Response Team гэдэг халдлага орж ирэхэд урттлаа сэргээлдэг, халдлагаас хамгаалдаг хэрэгтэй нөхцөлд бол одоо эргэж одоо юу яадаг юм хамгаалалтын төв байдаг. Энэ дээр бол тусад улсуудын жишээ, олон улсын жишээг харахад бол тухайн байгууллага хэрэгцээнээсээ хамаарад 3 үр төрөл байгаа. Жишээлхиим бол батлан хамгаалахын буюу үндэсний аюулгүй байдалтай холбоотой улс орны холбоотой асуудал дээр бол яг энэ зэвсэг төвчний суурт төв. Төрийн одоо байгууллагууд одоо таны хэлсэн саний төрийн өндөр дээд албан тушаалтны яриа энэ юутай холбоотойгоор тагнуулын одоо энэ хамгаалах төв байдаг. За, энэ дээр нэг маш чухал одоо төвийн асуудал яригдчихсан нь үндэсний төв буюу энэ нөгөө хувийн ишил иргэд одоо төрийн бас байгууллага бусад энэ хуулийн этгээдийн энэ халдлагаас хамгаалах үндэсний төвийн асуудал яригдчихсан. Зардлын хувьд бол бид нэр энэ хуулийн төслийг дагуулад маш олон зардлын судалгаанууд хийсэн. Нэг сорт төв бол одоо хамгийн багтаа 9-10 тэрбум төгрөгөөр тоног төхөөрөмжөөр тоноглогдох ёстой. Мэдээж сорт төвүүд бол олон улсын стандартаараа шатлал ахаад явдаг. Тэгэхээр ихэнх одоо ялангуяа Европын холбооны улсууд бол энэ аюулгүй байдал дээр сорт төвүүд дээр бол 50-60 сая еврогийн хөрөнгө оруулалт хийгээд явдаг. Тим чишг байгаа. За, зарим асуултууд дээр бол хууль зүйн яамнаас болоод тагнуулын байгууллагаас нэмж хариулах байх гэж бодож байна. За, өөрийгөө танилцуулъя. Батцанглын болор Эрдэнэ харилцаа холбоо мэдээллийн технологийн газрын дарга хариулсан байна. Энэ бас арын утас танилцуулагдвал маск тулах. Бадамдоржийн бэлэг дэмбэрэл харилцаа холбоо мэдээллийн